сонсоод бүр шоолн заяа. Хагийн зөвлөмжийг сонсохгүй өөрөө шууд худалдаа авалтаа хийгээ явчихна гэсэн. Нэг би амар хатуу хатуу гэж утсаж амар хөрхөн зөөлгөн. Яа манай хүн юу ярьж байна? Бүл бүтэн 400 мянган төлчөөд. Хэмжээ нь маш жижигхэн ирэх магадлал өндөр болохоор жоохон шоконд. Зэ манайхан влогтой тавтаа морил. За өнөөдөр аялын одоо хийдэг ч өдөр юм бүр мартаад бүр удажин гэдэг шиг тоогоо алдсан. За өчтөр охины төрсөн өдөр үнэхээр гайхалтай болсон. Бүгд шоконд орсон. Бас амар гоё зохион байгуулад тий амар гоё сюрприз барьсан минь ярьчаа. Би өгн бодож бүр айгүй сайн бэлдэж ирчээд нэг л юм дээр алдсан. Бүр үнэхээр гайхаад олохгүй байгаа. Тэрийг нэг учрыг нэг удахгүй учрыг нь олж тунгаана гэдэг. За тий өнөөдөр манайхан аялын хамгийн том зорилго угаасаа бид нар Монголд байхасаа эхлээд энийг бодож ирсэн. Малайзийн Жохор хотод одоо легогоор сэдвүүлсэн парк байдаг. Тэрийг үзэх ёстой. За тэр парк ч ганц уу? За бараг тийм байх. Легогоор гэж байгаа шүү дээ. Бүх юм нь лего. Лего юм байлээ. Хүүхдүүдэд маш сонирхолтой. Хүүхдүүд бүр ингээд дахин орё гэдэг болохоор юу байд юм бэлээ? Жилийн тасалбар гэж зарт юм бэлээ. Тэгэхээр нөгөө нэг хүүхдүүд одоо ганцхан удаа ч биш, хоёр удаа ч биш, жилдээ одоо хэдэн удаа энд байнга өдрөө л орж болдог гэсэн. За дөнгөцөө ерөнхийдөө тикетийг судалж асуулаа. Очоод авуулж явах үнэтэй юм байна. Яг оноо. Тэгээд трип ч юм уу ямар нэгэн сайтаар захиалвал нэг 20 хүртэлх хөнгөлөлтөй байд юм байна. За тэгээ бид хэд ч нөгөө нэг тавуулаа харнэ ирэхс үнгүү их шиглэн болохоор төрсөн өдрийнхөө 7 хоногтаас үнгүү байх юм байна. Тийм болохоор Тэмүүгийн хагийг бид 3 нэлээд 450 мянган төгрөг болсон. Би трипээр захиалсан болохоор шууд төгрөгөөр татсан. Яг гэр бүлийн гишүүд нь те төрсөн өдөр нь ойролцоо олдог бол бараг хүүхдтэйгээ хоёулаа 7 хоног шахах үнгүү орно шүү дээ. Тийм үү? За тэгтээ арайгүй байлгүй нэг л удаа ороод байлгүй тийм. Би тэд чинь бас нөгөө нэг орох ч байгаа газар болохоор жоохон судлаад YouTube-ээс турыг үзсэн л те. Яг хүлээлт бол тийм өндөр биш байгаа. Гэхдээ гоё мэдээж хүүхдүүдэд бол гоё. Бүр за тий Disney ороо үзсэн хүмүүст бол нөө бусад паркууд нэг жоохон мяадах гэдэг. Гэхдээ гоё одоо муухай гэж ярьж болохгүй. Тэгээ дотроо болохоор хамгийн гоё давуу тал нь мэдээж аквариумтай тэнгуүтэй water parkтай, усан парктай. Тэгээд энгийн гоё паркуудтай. Энгийн паркын ч гэсэн юм усан паркын бас нэг хэсгүүд байд юм билэ. Тэгэхээр бас дотроо гоё явах гэж бодчих. Яа манай хүн юу ярьж байна? Бүл бүтэн 400 мянган төлчөөд мяал гатах юм чи болохгүй шүү дээ 400 мянга төлөөд картнаас гарсан юм чаа. Би ингэж юу юм бодож байна хараа. Малайз улс ер нь юм байна. Яг хоол унд хүнс талдаа бол боломжийн. Гэхдээ энэ үзүр үйлчлэгээ ч юм уу хүүхдийн тоглоомын төв за ингээд парк марк нь бол хөрх бас үнэтэй юм шиг шүү. За бид нар өнөөдөр болохоор яг парк дээр очиод зөвхөн тем парк руу орно. Усан парк болон аквариумын ерөөсөө үзэхэргүй. Тэр энд болж байгаа. Усан парк руу болохоор бид хэд бүр яг том усан паркыг нэг өдөр зорж явна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За манайхан тэгээд бүгдээрээ Legoland руу let's go. За битээр өнөөдөр ингээ гоё цагаан өнгөөр хосолсон байна. За миний стил болохоор нэг юм нэг за парк орох ч юм байна да. Би ч гэсэн хүүхэд байсан шүү дээ. Хагийн стил болохоор аягүй гоё юм сул цагаан подолк. Тэгээд энэхт амар хямдхан би захиалж авчихсан. Та нар үнийн сонсоод бүр шоолн заяа 15 мянган ингээд. За гарцгаахаа. Гарцгаа. За нарны тусаа манайхаа сайн төрөхгүй. Харин тийм ээ өнөөдөр нартай. Нарнаас амар чанга. За манайхан өнөөдөр ер нь нэлээд нар шараад харна малгай өмсчлөө. Энд айгүй хурдан наршдаг гэсэн. Минийх ч одоо малгайч гэж дээ. Чинийх ч бүр алчуур. Норгочмоор юм шүү дээ. Норгоо тавьчмаар юм шүү дээ. Тэгвэл гоё юм байна те. Ер нь малгай өмсөх зөв юм байна уу? Тийм ээ. Ялтчгүй л зөв юм байна. Амар хал. За ихшгэлэнгийн малгай бол усны малгай л да. Усны боолтой буулгачаад хөөрхөн. За яг парк дээр л тохирсон малгай. За энийг газ нэг өмсгөхөд. Энэ араа уг нь ийм хөрхөн. Бас усны малгай хгүй. Малгай өмсөх дургүй нэг хүн байна. Шүү. Вау, гэр газ илэрээ. Гоё гастай. Ямар хөөрхий. Вау. За бүгд малгайгаа өмсөжээ манайхаа. Нэрэ манай апартмент чи Legoland дээр ерөөсө 5 минутын зайтай. Амар. You want me in the morning, looking at me from the point of view, lightning in a bottle. I've been searching for somebody just like you. Hello, talking late night conversation, dating someone I say both for two. Maybe it's our only reservation, yeah. Somebody just like you. Хоол лекцор бид хэд юу буудлынхын хоолны газар ороод ирсэн юм байна. Ер нь бол энэ хараа айгүй өрх ингээд бүхэл юм лего, тоглоом нь бүгд лего. Тэгээ ингээ харсан чараа
Энийг би амар хатуу холоо гэж үзсэн чи амар хөрхөн зөөлгөн байд юм биш. Нөгөө гიშгэж мишгээд өвддөг штэ Лего нарт. Лего лендийн буудлын өрөөнд бүр амар юм лээ штэ. Дотроо баг усур мосуртай. Орд эвсгэрийн даван тэр чигтээ Легоны баатар матар явж идэм билээ. Ер нь хонцгой хүнийг юу гэж бодож байна? Хөөе хараа өчигдөр нөгөө нэг тоглоомын төвд 100 дээр орсон шүү дээ. Ядаргатай 100 дээр энд хоол авч идэд энд нь үнгүү тоглолчих юм байна шүү дээ ерөөсөө. За 4 уух юм тэгээд 4 хоол авсан. За тэгэхэд 130 гэдэг чинь нэг 110,000 төгрөг хавцаа болчлоо. За тэр яах вэ манайхаа? Энд чинь нөө хүүхдийн хоолны газар ээж магадгүй хэмжээ нь маш жижигхэн ирэх магадлал өндөр болохоор жоохон шоконд орохгүй байцгаа шүү заяа. За тэгтээ Крисмас болоход бүр хэдхэн хоног үлдсэн байна. Тэгээд халуун оронд ч хараа юм хөөрхөн легогоор цасан хүн хийцэн байна. Тэгтээ яг ингээд энд бол жоохон уур амьсгал орж ирдгүй юм биш үү? Нэг цас мас харж иж л уур амьсгал орж ирэх гэдэг шиг байна тий. Эдгээр бүх хоол албаас. Окей. За манай хоёрын анхны тоглоом. Хаана вэ? Оёнд шүү дээ. За манай хоёр тоглоомууд дээр тоглох гээд очрлогоо эхэлсэн байгаа. За тэгээ бид гурав болохоор энд хөөрхөн бас ингээд Лего нураар тоглож болдог юм өрөөнд ороод ирсэн. Энд амар гоё сэрүүхэн байна. Ер нь тэгэл ингээд аливаа паркд хүрээд ирэхээр би ингээд шал дэмий мөнгө төлчихдөг байхгүй юу? Тоглохгүй. Гэхдээ Тэмүүгээтэй дахиад би нэг удаа давтаж суугаад тоглоё гэж бодож байна. Тэгээд хаагийн дараа нь хүүхдээ харуулад хэдүүлээ гоё тоглоно. За энэ хараа ийм хөөрхөн. Ингээл одоо тэг өндөрт нь тааруулаад тэнд арай өндөр, тэнгүүтээ тийшээ ингээд өндөр. Энд болохоор эргэсийн өндөрт таарсан яг юм хөргөн. Тэр дэлхийн карта, тэр дэлхийн Лего гэж боддоо. Тэнгүүтээ тэнд нь хажуугаар нь тоглоомууд наажуулдаг. Ёо ямар хөөрхөн тий. Ер нь 3 хүүхэдтэй парк орно гэдэг чинь өөрөө л дүүрэн адал явдал юм байлээ шүү дээ. Леголендэд очихдоо буудалд нь тэр өдөртөө заавал хонол ёстой гоё санагцсан. Бид тэдэг тоглох үеэр буудал нь бүр дүүрэн байж таарсан. Үүний хувьд 600,000-аас эхлээд 1 саяын хооронд өрөөнөөсөө шалтгаалаад янз байд юм байлээ. Тэгээ ядаж ресторан руу нороод буудлыг нь дотроос нь харъя гэж бодсон. Доторх лифт, лобби хэсэг гэдэл буудлын өрөөнүүд нь дотор олж жинхэнэ хүүхдийн мөрөөдлийн ордон л гэсэн. За тэгээ энэ парк маань энгийн парк, усан парк, аквариум гэд 3 хэсгээс бүтдэг маш том Лего тоглоомжоо хамгийн гоё нь бодоод байхад хүйс харгалцахгүй эрэгтэй эмэгтэй бүх хүүхэд тоглолцдог болохоор хүүхэд бүр хагартлаа баярлах нь тодорхой юм байлээ. За тэгээд л дотроо бүх насны хүүхдэд зориулсан төрөл бүрийн маш их тоглоомтой. Эцэг эхчүүд нь сэрүүцээд суух олон бас танхимуудтай. Хаашаал харна бүх зүйл нь Лего болохоор үнэхээр хүүх гэдэл дуу алдан үнэхээр л нүд баясан байсан. Бид тэгээд нэг газар бөөндөө биш сонирхлоод агаад 2 салаад явсан. Манай хоёр бол байж болох бүх экстрем тоглоомуудыг бүр дуусгаад бүгдэн дээрээ суусан байлээ. Харин манай бяцхнуудын практик ч вагон, жижиг машин энтер гэдэл жижигхэн тоглоомууд дээр суусан. Хаахын өмнөхөн бөөндөө таарад Хаагийн Тэмүүг хоёр намайг хамгийн амар нэг дээр суулгаад хамаг хувцас норж ирээ бууж ирсэн. За тэгээ Леголенд бол бүр үнэхээр таалагдсан хүүхдүүдээ заавал дагуулж та нар маань очоорой гэж зөвлөмөр байна. Энэ саав юм байж шүү. Сайдгадах юм замдаа. Гайгүй шүү. За бид гурав ингээд Леголенд дотор явж байна. Тэмүүгийн аав хоёр тоглохоор явсан. За энд ингээ юу байна вэ гэвэл дандаа дэлхийн бүх ингээд гайхамшигтай гой барилгуудыг ингээд Легогоор дүрсэлж харуулсан улсын гой барилгууд байд юм байна. Энэ одоо жишээ Сингапурын байна. Яас хөөрх юм бэ хардаа. Эргэсэ хай. За бид гурав вагонд орж ирээ суучлаа.
Энхүү Legoland маань хаалаа. Хаахтал баг хөөгдөд гарч ирүү яа. Тэгээ жижиг юм байна, хүүхдийнх юм байна гэх нэг голсон яан гэдэг үлээ. Тэгсэн голоод байсан чинь бүр ингээ хаан хаатал амар гоё тоглолоо. Ер нь бол үзээтэй гоё парк байна. Бүр үнэхээр бас хөөрхөн. Тэгээд Christmas болохоор амар хөөрхөн юм. Шинэ жилийн хөтөлбөр үзүүлбэрүүд айгүй ихтэй. Айгүй гоё юм. Та одоо явж өнөөдөр жоохон хөл өвдлөө. Маргааш массажинд орох нэг ай боднага. За тэгээ явж хоол идэцгээе. За орой хоолтой их л орой залглаа. Бас гайгүй 8:58 үед залглаа. Өнөөдөр бас би тэг Солонгос хоолнд орчлоо. Нилээ өлсөн болохоор сайхан мах идэгээд. Одоо энэ сүүлийн хүүхдүүд амар брокколи иддэг. Тэмүүгөө ерөөсө брокколи иддэг шүү дээ. Их шиглээ ирэхээс хоёр амар брокколи иддэг. За тэгээ сайхан хооллох гээд ирсэн байна. Өнөөдөр бол нилээ ядарлаа. Одоо аяллаар ирээд баг хэд хоногийн тоогоо алсан. Гэхдээ хамгийн их ядарсан өдөр өнөөдөр байлаа. Тийм үү манайхаа. Өнөөдөр гэхдээ ер нь бас заяа хамгийн халуун өдөр байлаа. 9 өдрүүдээс өнөөдөр л их халуун өдөр байлаа. Бусад өдрүүд бол яг салхималтай таарацсахгүй. Өнөөдөр бол бүр үнэхээр халуун байлаа. За энэ овцлет надад Шанхайгаас илүү таалагдлаа. Хаагээд жоохон таалагдсан байдаг юм. Тэгээ би бас уг нь авуул авчмаар юм бас байлаа. Хаагийн яах ингээд хүүтэ нэг шипи хаарлаа. Тэгээд нэг планс яг дөрийн Макод явж байхдаа авч исэн 500 мянган пүзинд 350 гэдэг тэнгуүтэй хоёрыг авал нэг үнэгүй өдр гэдэг айгүй хөөх урамшуулаад ялчгүй нөө Christmas болж байгаа болохоор зөндөө байна. Тэнгуүтэй юу юм бэ? Дандаа ингээд нөгөө нэг амар премиум одоо ингээд угаасаа энэ яг премиум автлет шүү дээ одоо тэгсэн хэрнээ өөрсдийнх нь брендийн юмнаар айгүй олон байд юм байна. Тэдний илүү одоо тэр luxury брэндүүдээс боломжийн үнэтэй гэх юм уу? Тийм болохоор надад айгүй таалагдлаа. Ер нь айгүй одоо нэг яг тийм Шанхай махад очичоор орох газар цөөдөд байдаг хгүй. Энд бол бүгд рүү н ороод үзчихмээр өстой хөөрхөн сонголттой юм байна. Яг надад ер нь таарсан стилтэй гэж хэлэхэд болохоор байна. Малайз шопинг хийцгээгээрээ. Өнөөдөр битээр хөөхөд харах хөнгөө ихсийг аваад их шиглэн Тэмүүг хоёрыг хоёулангийн өглөөрт бассейнд оруулчаад тэгээд гэрт нь идэж уух юмтай үлдээсэн байгаа. Тэгээд Тэмүүгийн маань дүүгээ харж байгаа айгүй мундаг. Цаач одоо айлын том мундаг том агаа болсон болохоор дүүгээ хараад дараа жилээс хоёр дүүгээ хоёулангийн харна гэдэгт итгэлтэй байна. Мэдэгдэж байна. Надад бол Nike-с бол хүмүүс тэгэл портроор нь хүү завж байна. Nike-д бол бас надад харсан юм байсан. Гэхдээ Nike хямдрал бол надад баг Хятадын Гуанчжоу өдрөөс бол мяа санагдлаа. Яг тийм гоё хямдрал алга. Ийшээ нэг дэлгүүр орчидггүй. Наа чи айгу сайхан гоё хямдрал харагдаад байна. За хоёр давхар ирнэ энэ чинь баг худалч 100 гаруй брэндүүд байх шиг байна. Victoria's Secret, за тэгэл Michael Kors, тэгэл Gucci, Louis Vuitton гэл бүгд л. Тийм шүү дээ. Яг үнэ одоо энд чинь ингээд Малайзад тэр Монголдо тарах айгу ховор байгаа байхгүй. Тэгсэн өчигдөр ер нь бол нэг нислэг бус юм шиг байгаа. Энэ аутлет дээр зөндөө олон монгол хүмүүстэй таарлаа. Апартментэд маань ч зөндөө олон монгол хүмүүс ирсэн байгаа. За битүүрийн энд ингээд аутлет хийсэд нэг хүний нэг ким авсан заяо. Хамгийн ихний орсон дэлгүүрээсээ. Тэгээ хаагийн шаранда мол орё гэд. Тэгээд мол ороод тэндээ гоё юм идчихэд тэгэнгүүтээ хэдүүлээ тэндээс бас гоё худалдаа авалт хийн гэж найдаж байна. Одоо би ерөөсө хаагийн зөвлөмжийг сонсохгүй өөрөө шууд худалдаа авалтаа хийгээ явчихна гэсэн. Ирэхээс бүр орж ирсэн цагаас эхлээ унтаад баг 2 цаг унтчихлаа штэ өөрөө. Молоосоо гараад аутлетээс гараад молд ирчлээ. Тэгээ энд ер нь бол нэг 3-4 том молууд байд юм байна. Бүх брэнд байдаг. Uniqlo, H&M, Zara гэх тээ. Тийм аутлетед молд ирсэн. За тэгээд эндээ бид 3 тансаглаад нэг Япон хоолны газар ороод ирчлээ. Тэгээ би юм нэг калпес авсан. Хагийн гоё тонкоцо авсан. За ирэхээс дээр болохоор будаад оргосон. За өнөөдөр тэгээ 12 сарын 24 маргааш Christmas болох гээд ер нь ингээд хүмүүс их божигнаатай. Одоо Christmas гэдэг чинь маргааш бодвол бүх нийтийн thank you амралтын өдөр байлгүй дээ тий. Тэгээд амралтын өдөр болохоор маргааш би тэгэхэд ер нь Диса руу бич руу явах төлөвлөгөөтэй байна. Амжихгүй бол нөгөөдөр явъя гэж бодож байна. Хэрвээ магадгүй ресортууд нь дүүрсэн бол тэгээд Диса руу дээр очиж 2 хоноод за тэгээд апартменттэй ирж буцаж 5 хончоод тэгээ ер нь цаашаа би тэгэхэд Сингапур очоод Сингапуроос
Сингапуртаас нэг 2-3 хончоод. Тэгээд бас юу Малайзад ирснээс хойш би тэд ерөөсө 70 эрг ороогүй. Манай апартмент ч өөрөө 70-тай. Тийм болохоор ороогүй байсан. Тэгээд энтгийн бас хамгийн гоё бич нь хамгийн гоё цэвэрхэн тэгээд гоё resort олонтой гэсэн чинь ер нь Дисаро бич нь байт юм байлээ. Тэгээд тийшээ очоод зүгээр нэг өдөр байчаад ирэхээр бас хайран байгаа байхгүй юу? Бас нэг цаг 30 минут орчим явах юм байлээ. Тэгэхээр нь би тэгээд очоод нэг хоног юм уу 2 хоног гэж одоо тэнд бас усан парктай юм байлээ. Тэгээс усан паркийнх нь очор амир байдаг гэсэн. Уг нь бол нэг очоргүй гэдэг юу тикет байдаг аахгүй. Тэрийг авчих гэсэн чинь тийм тикет байхгүй гэсэн. Тэгээ би тэгээд харин эндээ усан парк орох уу, Дисаро дээр очиж усан парк орох уу гэдэг айгүй эргэлзээд байгаа. За Дисарогийн усан парк бол Малайзда бүр хамгийн эхнээсээ 3-т ордог гоё усан парк гэж шүү. Хагигийн хоол амар гоё харагдаад байна. Миний нүд зургийн шаарцаад байна. Яг ирээд яг нийт 8 хонсон байна. Одоо би тэдэд 10 хоног болцсон. Яг 50% арай ирээгүй 40% дээрээ явж байна. За тэгээ хагигаар өөр нь тэгж ярилцаад байна. Ер нь 100 муу ингээм Монголдаас ингээд ёо яг ингээл хөдөө гадаал явахгүй бол жоохон хийцгүй байгаад байдаг байхгүй. Тэгмээ энд болохоор усан парк бүх юм байгаа болохоор зундаа ч гэсэн ирччихвэл гоё юм болоо. Зуныас нэг сар биш 2 сараар бас амьдрах хагийн намайг байр хайгаад таач гэж үүрэг даалгавар өгсөн. Бас ингээд агаар бүх юм байгаа болохоор энд байвал бас гоё юм байна. Тэгээд Монголтой бол яг л ер нь бол өртөг бол бүр яг бараг хийжлэнтэй арай. Бүр хямдхан бол биш. Бүр үнэтэй бол биш. Яг Монголтой ижлэх юм байна. Тэгээ мэдээж зарим нэг хүнс ундаа мундаа юм өргөн хэрэглээний бараа нь бол мэдээж хямдхан. Жимс ногоо тэгэл өндөг мөндөг бол маш хямдхан. За тэгээ мах зах идэр бол яг ингээд үнэн нь бол ижлэх юм байт юм байна. Тэгээд ер нь бол амьдрахад ч тэр жуулчд харьцангуй бас ихтэй гэхгүй. Ер нь багтай шүү. Харьцангуй иргэдэн амьдардаг. За жуулчд гэхээс илүү Сингапурын иргэдийг хэрж очдог. За тэгээ хятадууд их хэрж очдог юм байна. Одоо би тэд чинь 5 сартай нэг хүүхэдтэй яваа, 4 настай нэг хүүхэдтэй, 9 настай нэг хүүхэдтэй. За тэнгууд хоолны асуудал гараад ирэх болов гэж бодоод Монголоос бас хоол идэр авчирсан. Гэхдээ азар ерөөсө гарахгүй байна. Энд нэг одоо хүмүүс ингэж ярьдаг байхгүй. Филиппинд очиод амар гидсэн суулгасаар агаад ирсэн ч юм уу те. Ингээд оронд очиод хоол нь ингээд харахгүй тохиолдол айгүй их байдаг. Тэгэхэд манай энд болохоор бүр айгүй дайжгүй өстой харьцангуй яг хүнс талтай айгүй гоё ээлтэй юм болоо гэж хараад байна. Хүүхдүүд хүртэл амар хөрхөн бүх хоолой идээд ерөөсөө ингэж хоол голох ч юм уу хитрхи халуун ногоотой байх ч юм уу ийм юм байдаг юм байна. Моол орн жоохон яцгааж агаад харьцгаанда